За, бэлэн үү манайхаан? Тасардаг юм ээ. Бэлэн үү? А, бэлэн, бэлэн, бэлэн. Одоо бэлдсэн. Сэтгэл ямар байна? А, яг сайхан. Аа, сайхан байна. Үл нэмж байгаа гэхээр сайхан биш үү? За. Сэтгэл байгаа. Сарын сайныг саатан хүлээж, өдрийн сайныг өнжин хүлээгээд өнөөдрийн өдөр өдөр үлдсэн, үнэхээр сайн. Өндөр сайхан дэнж дээр өргөө цагаан гэрээн бариад, өргөн сайхан ширэг дээр нь адуугаан хураагаа уургынхаа морийг унаад, уурга хувиан сунгаад, унага даагаан бариад, жирээсэн төлөн дээр нь жирээж, яраатлаар нь уяад, агар зандан хувинд нь амсар дүүрэн мэлтэлзүүлэн саагаад, айраг болгож эсгээд, архи болгож нэрээд, ачит малын мишим ариун ундааны минь дээжин байна. Зээ, уулзаагүй байтлаа ураг садан болно гэдэг чинь урдын тавьсан ерөөл юм биз. Унаагүй байтлаа усан дэлмэ жороо болно гэдэг чинь тэнгэрээс иш татсан унаа юм биз. Төшмөнгөн уул нь бэрхнэгэн боловч 41 зантай гэдэг билээ. Дөрвөн түмэн ард олон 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 боловч дөрвөн эцэг эхээс үүсэлтэй гэдэг билээ. Огторгуйн сэнжин цагаан үл нь ки агаарт хэсэг хэсгээр хөвөлзүүч ус нэгэн холбоотой гэдэг билээ. Орчлонгийн күнзэн олон олон боловч ураг нэгэн холбоотой байдаг билээ. Сэргэлэнгээ. Оланда. За барьсан. За сонс. За сонс. За. За.